За, өдрийн мэнд миний эрхэм Facebook найзуудаа, өдрийн мэнд ээ. За, сар шинүүд нь дууссан уу? Байгууллагуудын золголт болоод зарим газар ч яах вэ? Мэдээж одоо ахмад настай хүндлээ золголгүй л яах вэ? Зарим газар нэг архидаад байгаа сургууль шүү дээ. <laughs> Золголт хийж байгаа нэртэй. За, би өнөөдрийн тэтгэмжийн талаар нь ганц үг ярьчих. Одоо цагаан ногоон сар дууссан байх. Энэ жил сайхан уртчийлээ, тийм ээ. За, юу жидүү цаашаа? Юу боловсролын зээлийн сан цаашаа? Тэтгэмжээр далимдуулж асар их хулгай Монголд нүүрлэж байна. Засгийн газар солигддог, нэг хурган цүнх баригч очиод дарга болдог. Дарга болонгуутаа бүтцийн өөрчлөлт хийдэг ингээд нэг ухаантай царайлаа. Дарга болгон заа юу. Тэгээ бүтцийн өөрчлөлт хийсэн нэрийн доор өмнөх ажилчдаа хөөж зайлуулдаг. Тэгээ оронд нь өөрийнхөө хулгайн фракц буюу хуульд хулгай хийж байгаа хулгайчуудаа томилдог. Тэгээ өгж байгаа тэтгэмж нь бүр 10 саяар, 100 саяар их мөнгөөр хэмжигдэнэ заа юу. <laughs> Энэ бүгдийг ингээд нийлүүлээд базахаар асар их дүн гарч байна. Тэ. Бүтцийн өөрчлөлт дарга болгон ирээд бүтцийн өөрчлөлөө шааж. Тэгээ даргынхаа тоог нэмээ шаана заа юу. Тэгэхээр нөгөө хөдөлмөрийн хууль мууль шүүхдээ явахаар тэр нь хуулийн дагуу болдсон байх аа. Тэгээ хөдөлмөрийн хуулийг судлаад үзлээ. За, судлаад үзэнгүүт ийм юм гарч ийн энэ хараа. Ингээд нэг юм гарч ийн л да. Хөдөлмөрийн хууль дээр тухайн аж ахуйн нэгж байгууллагад 10 ба түүнээс дээш жил ажилласан бол 4 ба түүнээс дээш сарын үндсэн цалинтай тэмцэх. Дээш гэдгээр нь олгоо явчихдаг юм байна. За юу. Дээшийн хязгааргүй 10 сая, 100 сая олгоно. Яагаад гэвэл хуулийн дээр нь хөдөлмөрийн хуулийн 82-ийн 1-4 дээр байна. Энэ хөдөлмөрийн хуулийн дээш гэдэг үгийг ингээд нарийн заагаагүй учраас хуулийн цавхааг ашиглахдаа хулгайч нар мангар сайн. Ер нь хаа газрын хулгайч нар энийг яадаг. За, би жишээ аваад ярья. Одоо ингээд нэг их хурлын гишүүн болдог. Тэгээ ойр тойрныхоо нутаг усны жалга довныхоо хамтарч хулгай хийж байсан хулгайч нараа авчирч ажил томилж байна цаана. Бүгдийн төрийн өмчийн байгууллагын энэ захирлуудын ард эздүүд нь буюу энэ улс төрд нөлөө өгөхийн хулгайч нар байгаа. Муу юмдаа сайн. Тэ. Сонгуульд нь явж өгдөг. Энэ бол ноцтой. Одоо жишээ нь барилгын хөгжлийн төв дээр Төв аймгаас их хуралд сонгогдсон Батжаргал билүү. Ардын намын зодооны дундаас бүлгийнхэн дарга болсон. Тэр өөрийнхөө одоо практикт ажиллаж байсан Төв аймгийн засаг даргын орлогчоор өөрийнхөө Төв аймгийн Монгол Ардын намын дэд даргаар байсан Гөлөгийг авчраад барилгын хөгжлийн төв дээр даргаар томилчихжээ. Нөгөөдөхийнх нь мэргэжил юу юм гэсэн чинь малын одоо туслах эмч байсан юм шиг байна. Хөдөө аж ахуйн коллеж төгссөн юм байна. Тэ, дээд сургууль биш шүү. Тэ, хөдөө аж ахуйн мэргэжилтэй хүн гэнэ. Тэрний хөдөө аж ахуйн мэргэжилт гэж юу байх вэ? Ер нь тэгээд нөгөө малын одоо юу шийдэж байсан дээ мэдэхгүй. Гашаа ороо цэвэрлэдэг байсан юм хаашаа. Тэрийг барилгын хөгжлийн төвийн даргаар тавьчих. Норм төв байхгүй. Тэгээ барилгын хөгжлийн төвийн даргаар дотор нь ажилладаг инженерүүд одоо тань шүү дээ. Би Пүрэв хотод ажиллаж байсан нөхдүүдээс танилцж л байсан. Зарим нь Мөнх-Эрдэнэ, зарим нь одоо ахаач гээд манай дээр малын эмч ирсэн. Бид нарыг бүтцийн өөрчлөлт хийгээд 10 даргатай байсан чинь 20 даргатай болгож байна гэнэ. Яасан дураараа хулгайч вэ тэр? Тэ? Би тэгээ сая тэр төрийн өмчийн хорооныхын дарга руу Цэнгэл рүү залгасан утсаа авахгүй байна. Иргэн хүний хувьд бид нар мэдэх хэрэгтэй. Өнөөдөр хөөрхий эмч нар багш нарын цалин нэмэгдэхгүй байна. Асар их ачаалалтай ажиллаж байна. Сая хөөрхий манай эх нар эмнэлэгт хэвтэн 20 хоног хэвтлээ. Тэ. Тэгээ хөөрхий тэр сувилагч нар, асрагч нар, үйлчлэгч нар, эмч нар нойр хоолгүй ажиллаж байна. Саяны амралтын өдрүүд ерөөсөө амралтгүй ажилласан. Тэдний цалин бага. Тэгээ хулхины хурган дарга нарын цалин зөндөө их нэмэгдсэн. Аймаар цалин авч байна цааш. Тэ. Тэгээд Улаанбаатарт хэдхэн төрөх газар байгаа шүү дээ. Өнөөдөр Монгол улс хүн амын бодлого бид нарт нэг тийм нэг номерын асуудал. Өнөөдөр бид нар олоолаа байх ёстой. Төрөлтөн дээр анхаарах ёстой. Энэ эмнэлгийн байгууллага тэр дундаа энэ төрөх тасгийн эмч нарын цалин нэмэх ёстой. Тэгээ аймаг аймагт нэг хоёр хоёр төрөх ганц ганц төрөх л байгаа үстэй. Зарим нэг томхон шиг сум сум дээр ганц нэг төрөх. Тэр төрөх эмэгтэйчүүдийн тасгийн цалинг бүх газрынхыг өндөр тавьж нэмэх ёстой. Тэд нар хамгийн их ажил хийгээд хамгийн бага цалин авч байхад дарга нарын цүнх барьсан мөн намчингууд, хулгайч нар тэтгэмж нэртэй асар өндөр цалин авч байна. Энийг одоо би энэ хавраас уудалж тавиад гаргад тавиад явнаа. За юу. Тэгээ би тэр Цэнгэлгээ төрийн өмчийн даргаас залгасан утсаа авахгүй бас нэг ярваасан дурак байдгийн. Насаар дарга гэсэн. Гаалийн газрын дарга, зам тээврийн яамын дарга, хадам аав даргын өргөн болсон. Төмөр замын буд гэж төгсөг тэтгэвртэй гараа явцсан. Би мэднэ шүү дээ. Монгол Ардын намын улаан коммунист өвгөн. Одоо тэрнийхээ охинтой байдаг юм уу, салцсан уу мэдэхгүй. Дарга болохоор хаяа явцсан ч үж магадгүй. Утсаа авахгүй мангар их зантай. Цэнгэл гээд. Би яг энэ дуракуд руу чи шууд биччихдэг юм л да. Нуугаад байгаа юм байхгүй. Иргэдийн амьдрал хүнд байна. Та нар яаж ажиллаад байна? Аа? Улсын юмыг ариг хамттай хэрэглээ. Татвар төлөгч биднээс энэ нэг 5 цаас чинь цалинг тавьж байна дуракуудаа. Улсад орлого орж ирдэг бол та нар ингэ тэг гээд би энэ цэнгэл рүү залгалаа утсаа авахгүй зэ. Мангар их зантай дурак. Энэ арай. <laughs> Би биччихсэн юм харуулъя. Новшнуудад би ер нь эднээс айз үргээд байхгүй шууд хэлдэг хараа энэ. Циркийг хувьчлан үнэн бэ хараа би ингээ войс үлдээчихдэг энэ хараа. Ай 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 энэ мангар их зантай. Насаар дарга. Бодон гахаа болтлоо таргалсан дарга. За ёо. Та уц муцсаа авахгүй. Би шууд voice үлдээчихдэг ингээд. Захирлагын томилогч шалгууруудыг явуулчих гэсэн би. За тэгсэн чинь над руу нэг энэ нөхөр энэ ямар юм гинөө? Бас нэг даргын утсыг өгч ирсэн. Тэгээ нөгөө рүү нь ярьлаа. Үнэн үнэн таны ярьж байгаатай санал нэг байна энэ тэр гэд худлаашаа. Өнөөдөр төрийн өмчийн компаниудад ажлын байр гарч байгаа бол энэ сайхан залуучууд энэ сайхан мэргэжилтэнгүүдээс ил сонгон шалгаруулад нээлттэйгээр томилдог болоо. Боловсон хүчний тулд шударга ил тод байж Монгол улсын хөгжлийн суурь зөв тавигдана. Төрийн өмчийн ер нь жижиг компани ч байна уу, том компани ч байна уу, төрийн байгууллага нийтийн албан тушаалтнууд иргэдтэйгээ боол мэт бөхөлзөж хүндэтгэлтэй харьцаж ийж зөв шударга ажиллаж ийж чадвартай боловсон хүчээ ажиллаж ийж энэ төрийн чинь үнэ суртал бузар булаа арилж ийж энэ нэг арай нэг зөв голдролдоо тавигдана. Тий. Тэгээ барилгын хөгжлийн төв дээр сая нэг энэ араа энэ хулгайч ирсэн байгаа. Хараа. <laughs> Ерөнхий сайд Зандан энэ дээр анхаар. Би Бямбацогт руу хэлсэн. Би Бямбацогт сайдад ямар войс үлдээсэн. Би хүний яриаг хүн сонсох дургүй. Тэгэхдээ би энд нэг сонсгоё өөрийнхөө яриаг. За энэ барилгын хөгжлийн төвийн 20 даргын бүтэц гэж байна. Ийм ирж байна да дарга минь. За манай даваа далаа гэдэг хулгайч бол дураараа шааж байна. 400 хулгайч цалин өгж явуулж байна. Тэтгэмж. Бас хэдэн зуун сая төгрөг. Энийг ард түмэнд ил болгоод тавих юм бол юу жидүү цаашаа болно уу? За хөгжлийн банкн дээр одоо манай намын Нарантуягаас авахгүйд 100 100 сая тэтгэмж авах гэж байна. За Монгол банкн дээрээс баахан дарга нараас бүтцийн өөрчлөлтийг явах гэж байна. 100 100 саяар тэтгэмж авах гэж байна. А тэр ажилтан чадalгүй бол сонгон шалгаруулалт хийгээд чадalгүй гэдгээр нь зайлуулаад дарга буруутай хүн өөрийнхөө хүнийг томилох гээд хүн алсан бол даргаар өөрөөр нь тэр тэтгэмжийг өгүүлэх ёстой шүү дээ. Ер нь бол. Гэхдээ тийм биз дээ. Тэгсэн Бямбацогт санал нэг байл гэж байна. Яг би эднэртэй уулзсан учир цаг аваад байх юм байхгүй зүгээр тэр одоо энэ орчин үе сошиалэгдсэн зүгээр voice үлдээгээд явж тээ. Над нуух юм байхгүй. Тий. Өнөөдөр даргын буруутай үйл ажиллагаанаас болж жирийн албан хаагчийг халсан бол даргаар нь тэр халсан даргаар нь өөрөөр нь цалингийг төлүүл. Тэтгэмжийг олгуул. Монголд илүүдээ гарсан хулхины дарга нарт өгдөг тийм тэтгэмж байхгүй заа юу. Би энэ барилгын хөгжлийн төв болон энэ газруудад одоо цагаан сарын дараагаас эхлээд энэ бас нэг найр наадам дуусчих шиг байна. Хаалгын өшиглөө явна харж байгаарай заа юу. Миний очиж орилоод байсан нөгөө Эрдэнэс Монгол биш үү? Тэрэн дээр манай Зандан бро Баянхонгор нутгийн сонгуул цуг дээр дэвшижсэн Даваа далаа гэд миний найзын төрсөн дүүг томилсон. Надад тэр найз майз байна уу паддаггүй. Би тэр найздаа хүртэл танай дүү чинь буруу ажиллаж байна. Тий. Байгаа хамт олонтойгоо шударга сайхан ажиллаа. Үнэхээр Эрдэнэс Монгол компанийг ашигтай ажиллуулж уул уурхайн компаниуд мэргэжлийн консалтинг зөвлөгөө үзүүлэх гэж байгаа бол МӨС-ийн, ТИС-ийн эрдэмтэн багш нараас цалингийн тэтгэврийг даблдаж өгөөд ажиллуулчихаа гэсэн. Даваа далаа 40 ПДК-д тэтгэмж өгж явуулсан байна. Тэр нь 400 саяар хэмжигдэнэ гэ боддоо аймаар уу. Даваа далаа би чамд очиж эр хүний ёсоор бас нэг нутгийн ахын хувиар очиж хэлсэн те. Би Эрдэнэс Монголон дээр очингуутаа бүгдийг зойлон суулгаж байгаа. За би энэ даваа далайг танихгүй. Аягүй л өмнөх захирлын давхиж явуулаад өөрийнхөө нутгийн дүүг томилуулчлаа гэж хэлэх вий. Мөн үү? Тэ. Одоо даваа далай чи яг шударга ажиллая гэж бодож байгаа бол сонгон шалгаруулалтаар ил нээлттэй зарлаад чадaltaй залуучуудыг авч ажиллаарай гэсэн даваа далай би багаараа ирнэ гэд өөрийнхөө хэдэн найз нөхөд хулгайч нараас авчир тавьсан. Би бол багаараа юу хийдгийг бол багаараа хулгайч нар хулгай хийдгийг. Бүлгээр дээрэм хийдгийг. Тонуул хийдгийг. Тий. Энэ бол авилгалын хуулинд эрүүгийн хуулийн 22 зааснаар давуу байдал олгосон гэмт хэргийн шинжтэй үйлдэл мөн. Тоёо давуу талаа бацаанаа. <laughs> Би энэ зандаш тэр ерөнхий сайд сая цагаан сараар бас нутгийн хах гээд очиж урилаа очиж зоолгосон. Би давуу талааг нь хэлсэн. Та этгээд томилдог те. Таны томилж байгаа гөлөг сая яаж юм? Ард түмний мөнгийг хэмнэхгүй зүгээр дураараа шааж гин гэж хэлсэн. Нүүр лүү нь харж байгаад. Над нэг худлаа үнэг шалчганаад ах зан ч байхгүй. Тэр том дарга байна уу, сайд байна уу хамаагүй. Эд нар чинь Монгол улсын иргэдийн өмч, иргэдийн эрхэнд хэн нэгэн байжка хүний давуу байдлаар очичоод хөөш даваа талаа чи өөрийн сонгон шалгаруулалтаа очиагүй заа юу. Би чамайг мэднэ. Удам сударч уг нь гайгүй. Чи багшийн хүүхэд. Чиний аав миний сургуулийн багш байсан. Тэглээгээ би чамаас бальдагдахгүй. За юу. Ёстой нэг яах нү гэд одоо тэр нэг нутаг байна уу, нэг нам байгаа нь хамаагүй. Чингис хаан өөрийнхөө төрсөн дүүд их засаг хуулийн хариуцлагыг хүлээлгэж иж шударга зөв хүн байсан учраас дэлхийн суу хүн болсон юм. Өөрийнхөө ах дүү хамаараа саданд давуу байдал олгож бусдыг дээрэлхдэг байсан бол Чингис хааныг тэр мянганд битгий хэл, тэр зуунд битгий хэл, 100 хоногт ч дурсахааргүй мартагдах байсан. Хүн ер нь үхээд л маргааш нь мартагддаг юм. Муу хүмүүс хамгийн түрүүнд мартагддаг юм. Чингис хаан шиг суут хүмүүс бол үеийн үед суут дурсагддаг юм. Тэгэхээр тэр нэг нутаг байна уу, юу байна уу ерөөсөө хамаагүй. Энэ зөв байж энэ Монгол улсыг зөв голдролд нь оруулахгүй бол үнэхээр дэнжиж байна. Үнэхээр даварж байна. Хэдэн хулгайч нар л гарч ирж байна, гаарч байна. Намын нэр дээр. Новшнууд. Үнэхээр сэтгэлтэй бол тэгэл тэр илүү дотоо тэр нэг одоо Эрдэнэс Монгол дээр бол жишээ нь бодолтой. Хэдэн зуун хүн ч байд юм дээ. Хэдэн зуун хүн хийцгүү цалин аваад сууж байна. Үнэтэй үнэтэй компьютер тавьчихсан. Татвар төлөгчдийн мөнгөөр эмч нар чагнуур нь хүрэхгүй байгаа. Хамгийн хүнд ажлыг уурхай нар хийж байгаа. Уурхаагаас татаас аваад шааж байгаа. Тий, Эрдэнэс Монголын ТУЗ-ийн дарга гээд бас нэг хэдэн хулгайч цалин авч байгаа. Цалин авч байгаа. Тэрнийхэн ТУЗ-ийн даргаар улс төрд нөлөө өгөхийн хүн өөрийнхөө нэг томилсон. Өөрийнхөө туслах зөвлөхөөр ажиллаж байсан хүнийг томилсон. За юу. Эдний ургийн мод бол замаа алдсан. Улс төрд орсон хулгайч нар ийм л юм хийдэг. Нээрээ шүү. Одоо энэ байдлыг дассан зогсоо. Зам дээр ерөнхий сайдаа. Жидүү цаашаа мөнгийг тэтгэмжинд олгож байна. Жидүү цаашаа. Барилгын хөгжлийн төв дээр, барилгын хөгжлийн төв гэдэг чинь нөгөө барилгын компаниудад яг одоо нөгөө тендер мендер зарлаад тендерийн төсөв хүрэлцэхгүй тэрнийх нь төсөв норм нормативыг бодож авчраад зөрүүг нь барилгын хөгжлийн төвийн тодорхойлолтоор олгодог байхгүй юу? Бас л авилгалын үр уурхай газар шүү дээ. Би мэднэ шүү дээ. Тэ үе үед тэгж яригддаг. Тэгэхэд барилгын хөгжлийн төвөр норм нормативээ мэдэхгүй хөдөө аж ахуйн коллеж төгссөн хүнийг авчраад тавьж. Төв аймгийн Монгол Ардын намын одоо энэ хэний хүн шүү дээ. Нөгөө ардын намын сая бүлгийн дарга боллоо. Батжаргал гээд нам дагс нэг навсаас юм би мэдгэчгүй юм тэрэг шударга гэж хуцваа сүүлийнхэн шанс дахид Төв аймагт чи их хурлын гишүүн болно. Тийм байхгүй заа юу. Чам шиг нөхдүүд зайлах хэрэгтэй. Эдний ганц чаддаг юм байгаа. Давуу байдал олгож нэг нэгээ албан томилуулна. А тэгийнхаа та нар тийм шударга юм бол давуу байдал олгосон наадуулынхаа хамаарлах үгүй хамсаат нь найз нөхдгийг мэдсээр байж яхаар албан тушаалыг дэмжээ сууж идэг юм. Аа? Авилгалтай энэс хэл тэмцдэг шүү дээ. Тэ? Төрөөс их хэмжээний тэтгэмж гаргуулах шүү дээ. Одоо хөгжлийн банкнаас Нарантуяа гээд манай намын нэг балаа авгаа. Би уг нь их гайгүй гэж боддог байсан юм. Манай намын балаа авгаа 200 билүү 300 билүү 100 саяын тэтгэмж авах гэж байна. Тэр өгөхгүй шүү. Тэр Баатрагийн захирал нэг ойлгосноо? Өгсөн байвал чи өөрөө зайлаарай Баатара өөрөөсөө өгөөрэй заяа. Монгол банкн дээрээс бас нэг генерал гэлүү хурандаагийн хүүхэд 200 саяын тэтгэмж авах гэж байна. Эдний бузруудыг би мэднэ шүү дээ. Нэр үнэхээр бөөлцдгмаар юм болж байна. За ёо. За Монголын төмөр зам дээр жишээ нь Батчулуун гээд Хөвсгөлийн гаралтай Хөвсгөлөөс сонгогдсон их хурлын гишүүн, их хурлын дэд дарга гэдэг ярваад дарвайсан үг яриагаа зөөсөн нэг намын нам дагасан нэг навсгансан юм байдгийг. Нэг улс төрчийн оронцог. <laughs> Тэрний зөвлөхөөр нь ажиллаж исэн тэрний найз нь Монголын төмөр завдаар очсон Булаагийн дэлгэж байна. Ангийнхаа дөрвөн хүүхдэд тэтгэмж болгоод даргаар тавьчихсан заа юу. Би тэдний очиж бузрыг хуулж харуулна за. Америк руу ангийнхаа хүүхдэд 60 сая төгрөгөд явуулсан байна. Тэтгэмж. АД-гийнхаа та нар намайг улсынхаа төлөө 3 жил ажиллаад 3 жил амралтгүй ажиллаад. Эх орондоо ирэхэд вагоны зардлыг, онгоцны зардлын төлөө зөрүүгээ 100 мянган төгрөгөөс нугалж намайг шоронд явуулсан. Тэр хулгайч нар 60 саяар Америк сугалсан байна. Тэднийг шоронд явуулаад харъя. За юу. Тэгвэл би та нарыг шударга ажиллаж гэж дүгнэе. За. <laughs> Намайг болохоор явуулд юм бэл. Гэхдээ яг бид нар өнгөрсөн үрсэн тэр шорон оронд явсан юм а яримааргүй. Тэтгэмж гэдэг бол асар их төр улсаас гаргаж байгаа давуу байдал бөгөөд том зардал байна. Нээрээ шүү. Өнөөдөр хөөрхий эмч нар, багш нар, одоо бид нар Монгол улсын хөгжүүлэх гэвэл хүн амын бодлогоо бас нэгдүгээр тавих ёстой. Эрүүл мэнд төрүүлэх ёстой. Эмч нар, сувилагч нар, багш нарын цалинг нэгдүгээр тавих ёстой. Дарга нарын цалин хамгийн бага цалин өг. Дарга нар автобусанд сууж ажилдаа явж чадахгүй бол зайл. Ойлгосноо? За, тэгээд дээрэс нь багш нарынхаа цалинг өндөр тавих ёстой. Эрүүл хүн төрсний дараагаар боловсролтой монгол хүн, шударга монгол хүн, зөв монгол хүн энэ Монгол улсыг хөгжүүлнэ гэхээс хоёр нам дагасан, навсайсан, дальжгансан, салтгансан хулгайч нар энэ төр улсыг дампууруулж байна. Тэгээ дампууруулж байгаа шүү дээ. Зарим нь 2 3 өдөр шуугуулцсан өөр нэг гэр орон яасан ч гэх шиг балай. Садрын бузрын авгай. Аа, бас шударга биш шаан үз. Оюун эрдэнэ тороол гарсан шүү дээ. Одоо нэр усыг нийлээд яах вэ? Цаагаараа энэ шүү дээ, мэднэ шүү дээ. Тэд нар хулгай мөнгнөөс гагтал өгч ирсэн гэсэн шүү дээ. Тороол тулдаг. Их хурлын өндөр дээрээс юм яриулдаг. Та нарын энэ улс төрийн жүжиг би мэднэ заа юу. Манай намд ч гэсэн хулгайч нар байгаа. Би бас намаа цэвэрлэх гэж чадахгүй байгаа. За. Одоо 28 оны сонгуулиар бас зөв хүмүүс гаргачих юмсан. Өнөөдөр улс төрд ингээд нэг тоо бөглөхийн төлөө явдгаа больчихооч дээ хэдэн нөхдүүдээ. Албан тушаалын тоог үүцээхийн төлөө явдаг биш. Үнэхээр энэ ард түмнийхээ ахуй амьдралыг, энэ улсаа хөгжүүлэхийн төлөө дэд бүтцийн салбарыг хөгжүүлдэг аа. Үнэхээр зөв л явмаар байна шүү дээ хэдэн хулгайч нараа. Агуулгаараа ингээд Монголын 3 сая хүн 3 сая 500 мянгуулаа бүгдээр гоё амьдрал гоё үсттэй том зургаараа ганцхан энэ ардын намын хэдэн хулгайч нар юм уу эсвэл манай ардчилсан намын нэр дээр нэг хэдэн хулгай хийсэн, өлөг довиг хийсэн хулгайч нарыг сайхан амьдруулахын төлөө энэ төр улс гэж байх ёстой юм уу? Бод доо. Бид нар дэлхий дээр шившиг болж штэ. Хөөе. Ийм том уудам газар нутаг дээр өнөөдөр төрөлт болж байна. Би одоо манай эхнэр төрлөө, төр гэмлэгээр сүүлийн үед явж байна. Хөөрхий уушгин цоорхойтой хүүхэд төрж байна. Уушгин цагаарчихсан хүүхэд төрж байна. Энэ юу? Агаарын бохирдлоос болж штэ. Эрүүл мэндийн салбараа өөдөн татмаар байна штэ. Энэ мэтлэнгээр. Бүгдээр л гоё шаамар байна штэ. Энэ нөгөө хэлэхэд. Тэгэхэд бид нар ийм том газар нутагтаа ийм том баялагтай байж ич олж байгаа орлогоо эрүүл мэндийн салбартаа тавихгүй хэдэн дарга нарын тэтгэмжинд өгнө. Төсөл хөтөлбөр гэж худлаа шаана. ТЭЗҮ мэзүү гэж хийнэ. Тэгээ ТЭЗҮ боловсруулна яасан? Женко ТЭЗҮ боловсруулад нэг хулгайч сая 500 мянган доллар өгөө явсан. Нэг нь Америк гараад Америк иргэн болоо зугтаачихсан шүү дээ. Тэрний ТЭЗҮ-ний үр дүн хаа байна? Женко хөөе. Өөр чи гөлөг шүү дээ. ТЭЗҮ нэртэй ийм л юм хийдэг байхгүй наадуул чи. Новшнууд үсэн гацны ТЭЗҮ гадны том төсөл хөтөлбөрийг дуурайгаад ирээл хүний одоо зохион бүтээсэн гар утсыг дахид ТЭЗҮ гэж яад. Дуурайгаад хийнэ үсттэй. Ийм л юм байгаа шүү дээ. Ай тэрийг лаг лаг чухал царайлж ярина хэдэн дуракууд. Нэр ойр тийм байна. Нэр шүү. За би хэлчихье. Цэнгэл даргаа. За тэгээд тэр нь барилгын хөгжлийн төв нь болохоор зэрэг Бат-Амгалан гээд энд барилгын сайд нөхрийн харьяаны юм байна. Бат-Амгалаа би чамайг мэднэ. GCI гээд далдганаа явж ирсэн. Би ер нь 20 30 жилийн өмнөх юмас аймаар санадаг штэ. А хүмүүс бол 2 3 дугаар ангийн 2 3 настайгийнхаа юмыг мартчихна. Багынхаа найзыг мартдаг. Тийм новшийн их зантай. Би 20 30 жилийн өмнөх юмас санадгийн заяа. Чи GCI гээд Оюун Эрдэнэ та нар UB Централ гээд GC-д явж ирсэн шүү дээ. Чи тэр үед надад нэр утсаа өгч ирсэн Бат-Амгалаа. А? Баянзүрх дүүргийн хот огчлолтын даргын нэр утас. Жип сервисийн захирал Мөнх-Эрдэнэтэй өгийг өгч ирсэн. Би нэг аваад одоо бараг миний нэр утасны хогон дотор чиний нэр утас байвал байж байгаа бох та чаавас. Өнгөтэй өдтөн болгох долгоно. Дарга байвал долоон. Ядарсан юм байвал чи их дээрлэхгүй харьцдаг юм байлээ. Их нахаалны юм байлээ. Тэгэл их том том юм ярина улс төр яриад. Чи Баянзүрхийнхэнд хэдэн пүрүс тарааж ирсэн. Юугаараа тараасан юм? Чи ямар бизнес хийсэн? Чам мэдэхгүй байна. Баянзүрх дүүргийн цэцэг даргаар ажиллаж ирсэн. Чи Монгол Ардын намынхаа буянд. Чи битээр барилгын норм норматив мэдэхгүй. Би чам дээр яваад чи хоёулаа лайв хийж чиний мэдлэг шалгах гэдэхгүй. Би мэдэхгүй юмаа Google багшаас, YouTube багшаас асууна. Би чамаар англиар барилгын нормативыг англиар уншуулъя. Чи өнөөдөр дэлхийн норм стандарт, дэлхийн стандарт гараад дэлхийн стандартыгаа чи барилгын норм норматив англи дээр уншиж чадахгүй ногоо 0 шүү дээ. Батамгалаа. Тийм л Монгол улсын барилгын салбарыг удирдаж штэ чи. Тийм хүн чанаргүй новш нар их байна да. Яан да яан. Танд хэдэн гөлөгнүүдийг даргаар тавиад бүтцийн өөрчлөлт шаагаал. Чи Батзүрийн үед сонгон шалгаруулж авсан бүх хүмүүсийг чи бүтцийн өөрчлөлт хийж тэтгэмж өгч явуулсан. Ийм өөдгүй новшнууд. Ер нь өөрийн хүн гэж байдаггүй маа улс төрчид ээ би та нарт ганцхан үг хэлье. Би жишээтэй ярих уу? Манай Туваан байна. Энэ сунлын бузар явдаг жорлон Төв аймгаас гарсан. Энэ Туваан яасан гэ? Бас явдаг жорлон Эрдэнэг дарга дарга гэж байгаад ингэж явж байгаа. За улс төрийн нэмийг одоо яриул дуусахгүй. Туваан өөрийнхөө туслахаар ажиллаж исэн иргэн гээг ашигт малтмалын даргаар томилсон давуу байдлаа олгож үүрэг гүйцэтгэжээр явсаар байгаа л засгийн газар огцорсон, тэр хулгайч зайлсан. Тэгсэн чинь авилгалаас бариад тэрийг 461-т хорьчихсон. Нөгөөх нь бүх юмаа ойчоод гүрцэн. Тэр өөрийгөө л бодно шүү дээ. Туваанаас үл тэр шоронд явахаа бодохгүй шүү дээ. Туваан тэгээ одоо манай Зандан шатар дээр очсон номыг аргалаарай хаа би таны зүгийг хамгаалъя гэсэн шааж ийн гэж байгаа шүү дээ. Манай болцсон Туваан золбин минь. Тэгэхээр энэ Тувааны туслахаас Туваан хоёрын жишээн дээр харахад өөрийн хүн байхгүй дарга нараа. Хөөе. Та нар одоо аяа гэж мэдчихэж байгаа аяа билүү аюур ингэж хэлээ. Нэг дүүнд баригдчихсэн мэргэжлийн хяналтын дарга байхдаа оймсноос мөнгө гараад ирсэн яасан гэсэн. Аяа тэдэн төгрөг өгөв гэд бичдэг байсан гэж байгаа. Бүр зун фэйсбүүкээр битүү цацагдсан шүү дээ. Тэгсэн яасан тэрэг мэргэжлийн хяналтын нэг ийм гаднаас ногоо могоо оруулж ирдэг зөвшөөрөл өгдөг даргаар тавьчихсан тэгээд хахуу шаадаг. Баригдсан шоронд явсан. Аяга гөрцөн шүү дээ. Ингээ гөрдөг байхгүй юу? Өөрийгөө л бодно. За юу. Өөрийн хүн гэж хэн байдаг гэвэл өөрийн чинь үр хүүхэд байдгийн нөхдөө. Улс төрч нароо. Өөрийн чинь аав ээж байдгийн. Бусд нь урвж болдог субъект юм гинлээ. Төрсөн ах дүү нар ч гэсэн мөнгөн дээрээс болоод муудаж байгааг монголчууд харж л байсан баг. Сайхан самбуу завхан дүүтэйгээ тангаргийн буг олцсон өрсөлдсөн нэг тойрогт өрсөлдсөн алалцаа явж ирсэн шүү дээ. Төрсөн ах дүү хоёр шүү дээ. Боддоо. Бурханд явсан аав ээжийнхаа нэр хүндийг гутаацал явж ирсэн манай хоёр нөхөр. Ингээд жишээ нь эхнэр нөхөр зөндөө салдаг. Эрүү өвдөг салдаг. За юу. Харин өөрийн үр хүүхэд аав ээжээсээ урвдаггүй юм гинлээ. Тэрнээс нэмүү өнөөдөр намбарын Энхбаярыг унахад ойр тойрны бүх найз нөхөд нь хаяа явсан. Ганцаараа үлдсэн. Намбарын Энхбаярт одоо ганцхан хүн улс төрд үлдсэн. Тэр нь өөрийнх нь хүү Эрх Батчугар гэд мангар уцаа байгаа. Энхбаярт намбарын Энхбаярт. За юу. Сайн ч юм уу хүүхэд нь л болвол мөн л юм болвол өөр нь байхгүй. Энхбаяр үг хийж тооцохгүй. Бүгд салавч өгөө маа Энхбаяр чи юу ингэж зайлцсан. Мегомпын Энхболд бас огцроод явж байхад алингаа алдаал Төв аймгийн хэнийг нөгөө Энхболд гээд Батлан хамгаалгын сайд одоо бас Бээжинд элчин хийж гинүү яаж гин. Миний итгэж явсан найз надаас урвлаа гэл. Урван штэ. Улс төр тэр чигээр урвалт штэ хөөе. Харин урвуулахгүй зүгээр чадaltaй боловсон хүчнийг сонгон шалгаруулад шударгаар дэмжиж явчих. Асуудал хариуцлага өөрөө үүрээрэй. Ялаа өөрөө даана шүү. Баараа өөрөө даана шүү. Баар гэж мэдэхгүй. Шоронд орсон ч ялаа даахыг баар гэдгийг. За ёо. Тий. Тэрнээс нэг найз нөхөд гээл. Хүнийг дарга байхад албан тушаалтай явахад хүн болгон долоон долгино. Өвдөж зовоод уруудахын цагт новшнууд нулимддаг шүү дээ. Пүй гэд. Мэдэн шүү дээ би. Тэгэхээр зүгээр л одоо манай Норвын алтан үрж гисэн цагтаа гарч ирээд алтан гац фракцийнхаа далигасан авгаануудад албан тушаал өгөөл давуу байдал олгоол. Манзан бас 12 онд нэр дэвшижээгээд нэг 50 сая түлхээд тойрогтой ажилласан байсан. Миний мандатыг булаагаал ингээл явж исэн. Тэгэхэд Алтанхуягийг Зика вирус, Женко энэ тэр заналтайгаар огцруулаад явхад би өмөрөөл зогсож ил шүү дээ. ҮЗХ гишүүн. Тэгэхэд над шиг залуучуудыг дэмжиж, энэ шударга залуучуудыг дэмжийгээд тухайн үед нэг төрийн ачаа үүрүүлэл явсан бол би улс орондоо бас тодорхой хэмжээнд чаддаг юмас бас хийндэ аа? Тийм залуучуудыг дэмжиж чадаагүй. Тэгээд годройцсон, унсан. Одоо гонгинол явдаг. Өнөөдөр Женкогийн хажууд өдрөөс өдөр хүмүүс цөөрч байгаа. Ерөнхийлөгч багтан долоодог байсан, одоо тоохоо байсан. Элбэгдорж Америк гараа явсан, аль Элбэгдоржийг тухайн үед Элбэгдоржээс албан тушаал авч ирсэн бүх нөхцөлүүд нь тоохоо байсан. Элбэгдорж ганцаардаад Монголд айгаад ирж чадхаа байсан. Аргаа ороод тэд багш хийж байгаа нэртэй үн ч юм уу худлаа ч юм уу явж байна. Элбэгдоржийг долоож байсан найз нөхөд байхгүй. Мартцсан. Таних ч. Би ганцаараа үлдсэн. Яагаад гэвэл амьдрал ийм л байдаг. Би нөгөө хэлэхэд тэрнээс нэг багаараа яадаг юм. Даваа талаа Жацга минь, би чам дээр очиж лайв хийнэ за юу. Новш минь тэтгэмж өгөөд хүмүүс зайлуулсан байх нь гогч шүү. Чиний хувийн компани биш шүү за. Би чиний ахад хүртэл хэлсэн шүү. Ойлгосноо? Тэдэв сүрэнгээд миний найз л да. Сайн нөхөр би. Миний найз. Чадaltaа бас. Даваа талааг бодвол жинхэнэ тооны багш. Тэ боловсролтой. Тэг анх бас би бизнест нь зөвлөөд бизнест одоо би найзыгаа бас дэмжиж оруулж ирсэн ш. Даваа талаагийн ахыг. Даваа талаа өнгөрсөн зун сонгуулиар манай мөн найз 2 тэрбум төгрөгийг өрөөд дуусгачихсан. Тэгээ гинэ юм учраас би гиндүүлж байгаад хоёр үг өмнөхөөс өөрийнх нь намаас сонссон. Мөн Чадраа ахын Цэдүү ахыгаа 2 тэрбум төгрөгийг өрцөө ахаа. Гуйлгацсан царайлал явж ирсэн. Одоо яас Эрдэнэс Монголын захирал болсон сонгуулийн мөнгийг хийж байгаа шүү дээ. 28 онд энэ хулгайч. Ямар ч мөнгөгүй хулгайч даваад лаа. Би чамайг мэднэ шүү дээ. Улаан гуйлгач чинь ер нь орох орон байд юм уу чамд? М? Чи одоо төрөөс мөнгө шаах гэж явж байгаа. Ойлгомжтой. Тэгээ бас зан болохгүй л энэ ажлаа өгч. Өгч. Чи зандаж тэр гөөлөг шиг гуйж байгаа очсон. За өөрийнхөө амаар надад хэлсэн. Та нарын имийг би мэднэ. Би эхлээд чамд харин ахын шиг хэлсэн шүү. За ахын дүү зөв ажиллаарай. А? Зөв ажиллаарай ахын дүү. Шударга ажиллаарай гэж би чамд бас нэг лайв мав хийхгүй хүн ёсоор нутгийн ахын өрөөч хэлсэн шүү. Танай байгууллагын хамт олон намайг мэдж байгаа. Би тэр залуучуудыг бүгдийг суулгаж байгаад хийсэн Эрдэнэс Монголынхныг. За би лайвгүй орж ирлээ. Намайг дээр суу гэсэн үггүй. Би үүдэн чинь зогсъё зүгээр хувцсаа барьж явж байгаад маш даруухан би бүгдийг хүнд хүндэтгэж байгаа та нар маань та нар гэж байгаад би хэлж байгаад одоо болио л доо ахын дүү нараа. Өнөөдөр нэг хүний ард ингэж долгионж явж байсан нэг худлаа хүн хийцгүй ингэж цалин авахар Монгол улс хөгжихгүй шүү гэж би тэр байгууллагын Эрдэнэс Монголын хамт олон би бүгдэнд нь хэлсэн шүү дээ би. Тэгэхэд миний үгийг нохой шиг тоохгүй байгаа аа? Хохин чи. Би одоо чамайг Монголынхаа төрөөс зайлуулна за юу. Ард түмний өмч болохоос чиний өмч биш. Гуйлгач юм аа. Ээж нь багш хүн байдгийг би мэднэ. Аав нь манай сургуулийн математикийн багш сүүлд нь сургуулийн захирал байсыг сайн хүн байсан Батзуур гэж. Батзуурын даваа талаа гэж. Чи сайн эцгийн нэрийг ямар муухай авч явдаг бузар бай чи. Чацга минь. Чи би Зандан тэр ерөнхий сайд хэлсэн. Зандан тэр энэ даваа талаа бол ерөнхий сайдаа. Энэ удирдагч биш юм байна. А? Энэ харин гүйцэтгэх ажлыг сайн хийж чадах юм уу юм? Гүйцэтгэгч. Одоо юу гэдэг энийг хий гэдэг ингээд нягтлан хийдэг нягтлан хийтэй менежерүүд менежер хий. Удирдагч биш. Би хэлсэн, энэ удирдагч биш. Монгоос гөлгөр хулгайч билээ. Ийм улсууд төрж гарч ирвэл төр улсыг дампууруулдаг. Тэг яг удаа нэг сангийн сайд Жавхлан мавхлан нэг Зандаш дараа дамжуул танилцаад нэг худлаа өнө Монгол банкинд байж байгаа чинь Монгол банкны зардлаар нэг магистрт явж ирсэн нэртэй даваа талаа. Чи гийгүүлээгүй. Юу сурсан хэмэдний чи? Тэ? Гийгүүлээгүй шүү дээ чи даваа талаа. Чи төрийн зардлаар магистр сурж ирсэн нэртэй. Тэгээд тэрүүгээрээ нэг худлаа шаагаа сангийн яаманд нөгөө Жавхлан мавхлан нөгөө Зандаш нарын нутгийн дүү учраас дэмжиж нэг анх ажилд байгаа. Тэгээд нэг банк санхүүгийн сайн хүн гээд нэг ерөнхийлөгчийн дэргэд авчиад хүүг ерөнхийлөгчийг ерөнхий сайд багтан зөвлөхөөр нь ерөнхийлөгч багтан чи зөвлөхөөр нь ажиллаж исэн. Тэ? Ерөнхийлөгч харин чамайг дэмжиж Баян-Хонгорт мандат авч өгөө явуулсан. Чи годроод чи чадахгүй чацга. Чамаас олигтой юм бэ тэгээд тэр том ерөнхийлөгчийн дэмжигчтэй энэ том намаас дэвшиж чи гарахгүй яасан юм? Би шоронгоос гарч ирээд ямар ч дэвших эрхгүй хүн хэдэн байчка нарыг чирээ гаргаад ирж байгаа сте. Чи тийм овол гарахгүй яасан чи? Бүтэн 4 жил чи Баян-Хонгорыг усласан шүү дээ чи. Чи Баян-Хонгороос нохой ч чамайг тоогоогүй. Жацга минь чи ийм хүн чанаргүй учраас чамайг найзууд хүртэл дэмжээгүй. Багын нэг хүн чанаргүй хүний улс чагааж явсан нэг юм уу золбин юм байсан гэж мэдэх байх харин. Нээрээ шүү. Хүн бааснуудыг би мөн мэднэ. Төрд олигтой юм одоогор харагдахгүй байна. Бүгд хулгайч нар байна. Новшнууд байна нээрээ шүү. Яан та яан энэ дэлхийн хөгжил аа энэ улс орнуудын хөгжил тасраад байхад бидэнд тэнцэнэ үлэг болцсон гөө гуйлагчин царайлаад хоорондоо нэг албан тушаал өнөө маргааш эрх мэдэл та нэг сонгуульд нэр дэвшин нэг 4 жилийн дараа амьдралын циклийг хардаг ийм золбин бодолтой хэдэн улс төрч нартай новш нээрээ баян хүнийг цонгосон шүү дээ та нар. Баян хүн тусмаа шуналтай байдаг шүү. Шуналын бузрууд одоо төр улс чинь дүүрэн л байгаа шүү дээ. Сонгуулиар мөнгө тараагаад гөлөг шиг та нарт мөнгө тарааж байгаа гарч ирээд яг уу. Гарч ирээд тэрийг хэд даблаа шаач. Бүгд гадаадаар зугаалчих өрнүүд. Гийгүүлсэн юм байхгүй. Үнэн шүү. Тэ? Болохгүй бол нэр аа. Би одоо бодож байгаа. Улс төрд би шантрахгүй явнаа. Явахдаа би намаа цэвэрлэе гэж бодож байгаа. Нам цэвэрлэгдэхгүй бол би ард түмнээс санал асуулга явуулж байгаад ер нь өөр сонголт надад байна. Миний бас толгой ажиллана. Манай намд нэг хэдэн хулгайч нар байна. Би шинэчилнэ гэж байгаа. Яг го дараа энүүгээр тусдан live юм заа юу. Би одоо нэг хэдэн хулгайч нарыг дарга болгохын төлөө намаа дэмжиж явмааргүй байна бас. Эр эмээгүй хэдэн хулгайч нар байна бас цаан чаа. Эмэгтэй хүний шорон бас байдаг шүү дээ. Очоод хулгай байвал авчиж орждог. Тэр луусан билүү? Лоосон билүү? Тэр дарихын заадалт бий. Тэ. Эмэгтэйчүүдийн шор бас биш шүү. Нарантуяад тэтгэмж өгч болохгүй шүү. Нарантуяа юу ч хийгүүлээгүй сая хөгжлийн банкн дээр. Өөрийнхөө ангийн хүүхдийг ажилд аваад сул цалин өгөх гэж шааж исэн гэсэн. Чаавас. Тэр нь манай их шударгын болохоор болиулсан чи чи мөн нягтлан. Тэр нь 25 та мэргэсэн нягтлан болсон мэр төрсийг гэж байна. Тэ? Тэр ардчилсан намаас өмнө тэр шалгалтаа өгөөд тэр нь харин орцсон байсан шүү. Тэр намтай намгүй аа. Зарим нь их гуцж исэн хулгайч нар надад нуух юм байхгүй за. Би эхээс дөрвөлэн ганц эгчтэй хөөрхий нөхөр нь үхсэн ганц хүүтэй. Чаавас тэгээд нэг ажилтай хамт олонтой гэж явж байвал болоо бизнес хийж чаддаггүй юм. Тэ? Нэг ганц дүү байна, эмэгтэй дүү байна. Японд байна, сурж байна мөрөөрөө. Би тийм Японд тэр элчин сайд майд тэр МИАТ-ын төөк мөк гэсэн төрийн алба балбанд би ажиллуулаагүй. Японд даатгалын компанид ажиллаж байгаа. Миний дүү. Нэг дүү байна, ард түмэнд очиж өмнийг гуйгаа явсан. Авилгачид намайг шоронд оруулчлаа. Миний дүүг ордонд оруулчих. Та нарын төлөө ордноос алалцаа явна. Тэмцэнэ. Би гаднаас нь тэмцэнэ гэсэн чи үнэн үнэнээ хэлж ийн гэд сонгоцсон. Ингээд би дөрвөлээ өөр юм надад байхгүй. Над дэмжиж өрөөдсөн чи байхгүй. Ер нь хүмүүс худлаа байдгийг би мэднэ шүү дээ. <laughs> Нээрээ одоо жоох зөв ажиллаа. Аа? Би нөгөө хэлэхэд тэ. Ой цэнгэлээ новшоо. Шуналын бузраа насаараа дарах түрүү өмчийн дарга. Чи сайн найж байгаа дээр гутааж байгаа шүү хулгайчаа. Би айхгүй шүү чамаас заяа. Чи сайн найзынхаа нарыг гутааж байгаа хулгайч. Чи насаараа дарга хийж байгаа. Чиний хийж байгаа юм чинь хэдэн гүлгнүүдийг энэ тэнд даргаар тавьж байна. Төрийн өмчийн хорооны дарга цэнгэлээ. Ярваад дарваа нуцаа авахгүй. Мөн гал дүрдээ ороод хуучин социализмын үеийн нэг ийм новшийн нэг дарга нар байсан хүн юм үздэг яг тэд нар шиг дарваасан новш. Чиний төрийн өмч биш шүү новшим цэнгэлээ. Чи сайн найзынхаа нарыг гутааж байгаа шиг цэнгэлээ аа. Новшим минь. Чи шинэ шударга юм бол шинэ цирк аваад та чи хулгайчаас. Шуналын бузраас. Тэ. Одоо манай нам нэр гэрэг гал худлаа шаагаал нэг нэгэндээ юм гардуулаа шааж ийн гэсэн бас нэгэндээ хөөй. Манай намын батлага гэргэг байна уу, жорлонгийн цаас байна уу энд ч хамаагүй шүү дээ. Манай нам хулгайч нараасаа салмаар байна шүү дээ. Женко гэж хулгайчаа салмаар байна. Бүлэглэлээс нь салмаар байна. Женкогийн хэдэн гүлгнүүд одоо 28 онд гишүүн болон Женко хулгай мөнгнөөс сонгуульд өгнө гэл явж байгаа. Орох орон байхгүй хэдэн гуйлгачингууд би мэднэ. Нэр устай мэднэ шүү. Дэндүү сайн мэднэ сая. Сая Гантөмөр нэг хамтарсан засагт галт орлоо. Би одоо нам гэл нэг хэдэн найз нөхөдтэй гэмгүүл явдیں۔ Тэгсэн чинь үлэнтцэн энд тэнд Туркт аялцсан, энд Японд аялцсан, тэр Сингапурт аялцсан, тэр Малайзд аялцсан, тэр Канадад, тэр Австралид аялцсан шааж хулгайч нар. Би тэднээс хараад ичсэн пи чорт. Ард иргэдийн амьдрал хэцүү, утаан дарлагчаад байхад эднэр те таван отой чачтууд гадна төрийн зардлаар гадаад цугуул шааж байгаа шүү дээ. Ичтмээр хулгайч нар. Ай Гантөмөр ярвайгаа дөвөрж ядаа. Ярвайсан бузар ардчилсан намын жагсаалтыг хэдэн мөнгөтэй анаа нараас дарвайтал мөнгийг аваад бусдыг бол чи нээрээ бузар хийж байгаа л оруулсан Гантөмөрөө. Чи шударга улс төрч биш. Чи бол хогийн банд заа юу. Чамаас ичиж чинь усан гацны одоо ёк твшин өө ёо ёо. Ярвайгаа дугарж ядаал нэг цохиод дамар нэг хэдэн дуракууд байдаг шин яг л тийм шүү дээ. Би л батны хэлнэ шүү дээ. Аа. Хэдэн хулгайч нар байгаа. Зэгцэлмээр байна. Гантөмөрийг зайлуул. Гантөмөр одоо эргээд нэг оюун эрдэнэ зөвлөх гэдэг хулгайчийг бас Австрали намын генсекийн үүрэг гүйцэтгэгчээр тавьчихсан. Нөгөөх нь улаан золбон гуйлгач шүү дээ. Эрдэнэ намд оруулж ирсэн. Эрдэнэ хулгайч оруулж ирсэн. Эрдэнэ удахгүй үхэх гэж байгаа юм шиг үлээ. Би сая Facebook дээр хэд хоногийн өмнө Эрдэнэгийн зургийг харлаа. Аргагүй тэгээ үйлийн үр үнэн гүйцэтгэх юм байна даа хөрхий. Их муу юм хийсэн дээ хөрхий. Өгөхөн төхөндөө тэгтээ яг би нэг хүнд муу юм санадаггүй учраас ажил явдал дээр нэг очих байх та чаавас. Би л очин даа нэг бол. Нөхдүүд нь очихгүй дээ харин аа. <laughs> Тэгээ Эрдэнэ оруулж ирсэн нэг золбоо хулгайч. Одоо яасан Америкаас ирсэн Баянголынхоо намыг худалдах гэж байгаа. Нөгөө нам дээрээс нөгөө үндэсний бодлогын хороо те. Тэгээ өөр юу ах вэ? Нийслэлийн намын хороо энэ тэр гээд баахан квотууд орно. Тэрийг очиж худалдаж идэх гэж байгаа юм уу? Золбин, зөнөг, <laughs> шуналын бузрын юм яриа зөндөө ш. Нийгмийн даатгалын дарга байхдаа Баянголын нийгмийн даатгалын ажил байшин өгж байгаа нэртэй бол дууссан ш намайг чинь. Цонхыг хагаад байшин барь шахсан. Тэгээд хэрэлдээл Баянгол дүүр дуусгасан. За тэр чинь яг хамгийн муугаа Төв аймагт Налайх дээр морины жүчээ барьчихсан. Мангар том хашаа. Ямар ч юм одоо их мөнгө гаргаж барьсан ч гэсэн өөд нь татахгүй хог болдог байхгүй. Нөгөөх нь хог болцсон. Тийм шуналын бузар тэрэн дээр нэг ч ячиж үзээгүй. Тийм шуналын бузар новшнууд Эрдэнэ мэрдэнэ хөөлдөө. Тэ? Одоо удахгүй авсантаа орох гэж байгаа хулгайч тэ. Тэг өнөө мó сайнууд нь одоо аваарт ороод угаарт үхээд шүү дээ. Энэ хулгайч нараас харин бурхан тэнгэр хэдийг аваасай. Би нэр тэгж бодож байна хулгайч нарыг. Тэ? Улс орноо дампуурсан хулгайч нараас бурхан тэнгэр хэдийг аваасай гэж бодож шүү нэр. Авдын дөө авдын. Тэ. Үгүй гайгүй л ярьж шít. Тэ. Яг нэг нөгөө үлэхэд. За яг хөө ер нь бол ийм байдаг. За яа. Хүн одоо бол намайг ингээл хэл аманд ярьдгүй юм уу? Үүлийн үүр гэл янз янзаар ярьдаг юм. Би зөв явдаг учраас надад үүлийн үүр зөв ханддаг юм аа. Би бас энэ шашин мөр мэднэ. За яа. Би хүнд буруу юм хийж үзээгүй учраас тэ миний үүлийн үүр зөв байна. Хүнд муу юм хийсэн хулгайч нарт үүлийн үүр харин жинхэнэ хаалга үүдээ харуулдаг юм аа. Тийм учраас бол айх юм байхгүй. За юу. Тэ. Би ер нь гэр бүлийнхэндээ ч тэгсэн тэгж хэлдэг юм. Айх юм байхгүй, битгий санаа зов. Би хүн залилж үзээгүй, хүнээс хулгай хийж үзээгүй, хүн хулигтж үзээгүй, үзэл бодлоос урваж үзээгүй, үерхэл нөхөрлөөсөө бас урваж үзээгүй. А харин зөндөө хүн холигдуулж үзсэн, яаж ч үзсэн, тэ юм үзсэн. Тэглээгээ би хүнд гомддоггүй. Надад бас нэг цагаан зайлхан эцэг эхээс удам судраас заяасан зан чанар байна. Хүн нэг л амьдрна. Тэр зангаараа байх ёстой, тэ. А нөхдүүдийн алдаа оноо гэвэл хэлмээр санагддгийн хэлнэ, тэ. Хэлнэ шүү дээ. Хүн хэлэхээс цааш цэцгээс нааш гэж. Тэ. Хүн хэлэхээс цаас ичхээс нааш гэж. Энэ нөхдүүдэд хэлэхгүй учраас буруу яваад байгаа ганц нэг алдааг нь би ярьж шít. Тэтгэмж олгоод юун жидүү чаашаа хэдэн тэрбумын тэтгэмж олгож байна. Өнөөдөр зарлагын байнгын хороонд Даваагийн Зогтбаатар хариуцж байгаа. За дарга маргачгийн сүржигнүүд яах вэ? Зогтбаатарт би хүсэлт тавьсан. Энэ төрийн өмчийн хорооноос хичнээн ажилтнанд тэтгэмж өгж явуулсан байна. Зөв үү? Бичгийн баримтаар аваадах гэсэн. Би ард түмэнд танилцуулъя гэсэн. Сангийн яамнаас төсвийн албан хаагчдаас хичнээн хүнд тэтгэмж өгч халсан байна. Үнийх нь дүнг аваадах гэсэн. Тэгээ нөгөө тоонд дөөц. А энийг барьж байгаа харин ард түмэнтэйгээ тэгэл тухайн байгууллагын үүдэн дээр очин доо. Болохгүй талбай дээр гарна даа. Үндсэн хуулинд заасан эрх чөлөөгөө эдлэнэ дээ. Нэр шүү. За ийм байна даа. Өөр юу ах вэ? Цэнгэлээ хөөе. Барилгын хөгжлийн төв дээр одоо хаа байсан барилгын норм норматив мэдэхгүй хулгайч очоод 10 даргатай газрыг 20 даргатай болгож байна даа. Тэгээд өөрийнхөө ямар даргыг гинэ? Нэг даргаар томилж байна. Төв аймгийнхнаар дүүрж байна барилгын хөгжлийн төв. Одоо юм жалга дов ярьдгаа болдох үү? Хамгийн чадалтайг нь аль аймаг байхгүй шалгаруулаад томилчихоо. Нэр шүү. Хамгийн чадалтайг нь шалгаруулж томилоо. Мэдөө. Хөдөө аж ахуйн дээд сургууль төгссөн малын эмч хүнийг дарга болгочтой энэ золбинг тавьчих. Хулгайчийг хараад гараа. А энэ бас юу юм аа? Бас нэг хурган дарга марга хийж байсан болтой энэ араа Эрдэнэс юу гэнэ? Эрдэнэс таван толгойч гэнэ. Бас малгай өмссөн. Яс олон мэргэжилтэй хулгайч байна. Төв аймагт нэг юмны дарга хийж шааж яснаа, Төв аймгийн дарга хийж шааж яснаа. Эрдэнэс Монголд уул уурхайн дарга хийж яснаа. Одоо барилга дарга хийх гэж шааж байна. Хуцаараа хулгайчуудаа тийм байдгүй маа. За юу ойлгосноо. Тэ. Би яг нэг анх live хийгээл заримдаа ч хөөрхий нөгөө мэдрэмж байхгүй л босчиж л та дургүй хүрээд л ард түмэн бол үнэхээр л бухимдалтай ууртай байгаа штэ. Тэгэл хөөрхий би ч гэсэн уурлаж ийн гэл уурлаж байгаагаараа хараал ерөөл хэлээл их солиордог байсан. Ер нь ингээд сүүлдээ нэг жоохон мэдрэмж энэ тэр суулаа. Энэ юг нүү цэрэн хандаг нүү төмөрч өдөрч гинүү. Чи манай хулгайч нарыг яаж ч чадахгүй ч гэж. Манай хулгайч нар чи яриад байгаа юм биш үү тороолоо. Хөөе. Манай хулгайч нар чи яриад байна шүү дээ. Манай намын хулгайч нар чи одоо гудамд байгаа. За тэгийнхаа миний найзуудаа, компаниудаа. Хөөе. Туваа нэг шалга. Тэр тувааны тэр уул уурхай ашигт малтмалын даргаар тавьсан Га Хуяг гээд нөхөр одоо шоронд байна гарцсан уу яатсан. Их бузрын юм хийсэн. Би тухайн үед live даа л явж исэн. Туваа. За юу. За тэгээд туваантай цуг нөгөө хэн байгаа. Одоо Төв аймгаар яваал хэвтэй шааваас. Аав нь бас уул уурхайгаар баяжсан нэг нөхөр байдаг. Морь үйдэх далай. Далайгийн Бат хоёр гэдэг бацаан байгаа. Тэрний мөнгө туваан бол шууд хулгай мөнгө шаагаал тэд нар баахан одоо Төв аймгийнханд тойргоо услаал ингээл тэжээл авьяас тараагаа шаагаад байгаа. Наад Эрдэнэ болд чи яах ямар мөнгө байхгүй. Нөгөө хоёроор даалгаа шааж байгаа. Бизнес байхгүй шүү дээ. Хар багасаа Элбэгдоржийг дагадаг шүлэг цээжилснээс өөр юм байхгүй. За нэг Монгол бичиг мэддэг байх. <laughs> Тэ худлаа нэг Харвардын холихны диплом байж магадгүй. Амбиц бол аймаар. Тэ. За юм бэ өөр юу ах вэ? Хэдэн минут live хийж юу? Хараа тий та. Хэдэн минут live хийчихвэ? Харна. Аа 42 минут live хийчих. Хэдэн хүн үзчих харъя. За ингээд live өндөрлөе дөө. 57 мянган хүн үзсэн байна. За ёо. Яагаад энэ сайтууд майтууд ингээд яамдуудын харьяа агентлагийн газар мазрыг ярихгүй байна. Манай сайтуудаа хэвлэл мэдээллийнхаа дөрөв дэх засаглалаа. <laughs> Та нар гэрээтэй. Бүгд гэрээтэй. Тэр гэрээнийхээ хулхины мөнгөөр та нар обс түрээсэлдэг. Тэ? Тэр зураглаач өөр юу гэдэг те тэр сурвалжлагч энэ тэрийнхаа цалинг тавьдаг. Гэрээтэй учраас бузруудын бузрыг та нар ярьж чадахгүй. За зарим нэг сайт нэртэй гарууд нь шантааччд тэ эх орны нэр барина, гадны хөрөнгө оруулалтыг шантаажлан тийм л юм байгаа ш. Энэ үг хэлэхэд. За ёо. За одоо энэ орж амрах юм. Сая хичээл цахимаар хичээлээ орж байгаа хуулийнхаа хичээлийг сонсчоод одоо орж амрая да. За ийм байна өөр юу ах вэ? За түр баяртай. За тэгээ маргааш нас ганц нэг газруудаар очин заяа. Хүлээгээ байж хийх live их байна. Гэхдээ энэ live ыг бол их тийм мэдрэмж, мэдлэг шаардаж хийдэг учраас нэх гарууд хийх гээд чадахгүй. За ёо. А сайтуудынхан бол чадахгүй. Би баталгаатай хэлчих. Тэд нар ингээ монтажтай ингэж гаргадаг байхгүй юу? Одоо тавилттай гэсэн үг. А би очиод хаалгын өшиглөлийн өмнө хаалган гол өшиглөөч удаа заа. Тэ энэ саяны миний тэтгэмж өгсөн гаруудаар очин заа юу. За юм байна. Таван толгойн түлшийг шаагаач ах л гэж. Шалгаач ах. Би шалгад юм уу? Хаан банкн дээр тэ очиж live хиймээр байна л гэж. Өөрсдөө очи. Та нарын мөнгө хаан банкнд байгаа. Над хаан банкнд данс ч байхгүй. <laughs> Тэ. За түр баяртай.